төр цавчаа хийгээд байгаа юм шүү. Одоо ажил олгогч ажилтан хоёрын хооронд одоо ингээд цалин өгсөн авсан хоёрын хооронд бол цавчаа хийгээд ингээд талын хурааж авчаад байгаа юм биш үү гэдэг дэр тийм үү. Тэгэхээр одоо энэ татврын дарамтыг багасгах ямар боломж байна гэж харж байна. Нийгмийн даатгалын шимтгэлээ хэрвээ би одоо ингээд сар болгон төлөхгүйгээр хувьдаа одоо ингээд арилжааны банкнд одоо хадгаламжийн хүч нь 13% байна уу? 13% хүүтэй хадгалах юм бол би тэтгэврт гарахад хэдэн төгрөгтэй болох боломж байна гэдэг дээр та нэг тооцоо хийгээд харуулад өгөөч. За, цалингаа саяны нийтлэг цалин 1.5 сая гэдгээр аваа явчих. Тэнгүүт нь үнийг болохоор чинь эндээш болохоор сая нийтлэг аваад утсан 24% байгаа. За, ингээд тэнцүү болохоор 360 мянга ингээ гараад ир. За, үнийг болохоор чинь тэтгэвэр. Тэтгэвэр одоо бид нар чи ерөөсөө нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа эцсийн зорилго болохоор ч яах нь тэтгэвэр авах зорилготой байдаг байна. Ерөнхийдөө бол 30 жил ажилладаг тэтгэвэр авахын тулд бол хүн 20 үрж ажил хийж цалин авч эхэлж байгаа. Тэгэхээр чинь 20 өрөө 60-аад тэтгэвэр гарлаа гэж бодож ерөнхийдөө бол 40 жил нийгмийн даатгалын шимтгэл төлөх ёстой шүү дээ, тийм. Тэгэнгүүт чинь амьдрал өөрөө баян юм чинь 10 жилийн ямар нэгэн байдлаар завсардаж болно шүү дээ хүн юм чинь. Тий одоо мэрэгжил дээшлүүлэгч гэдэг юм уу? Одоо ингээд магистр сурагч гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар амьдрал баян юм чинь. Тийм болохоор дундаж хугацааг бол ерөөсөө 30 жил гэж авч үздэг байгаад байгаа. Гадагшаа явж ажиллах энэ төр гэл тийм үү? Тий. Тэгэнгүүт нь бид нар болохоор чинь 1.5 сая төгрөгийн цалинтай хүн байсан бол яах нь вэ? Тэтгэвэр болохоор чинь Монгол улс 45% тооцдог. Үүн дээр 10 жилийнхэн нэмэгдэл 15%-оор нь. За 1.5 сая төгрөгийн цалинтай хүн болохоор чи яах нь вэ? 900 к-гийн тэтгэвэр авдаг байгаа. 900 мянган тэтгэвэр авдаг. Тий. Баяр ерөнхий сайд түрүү нэг юунтэй бичлэгтээ хэлжсэн. Би одоо яагаад ийм баг тэтгэвэр аваад байгаа би гайхаад байна гэд. Ерөнхийдөө бол одоо бидний энэ одоо даатгалын системийг зохиосон энэ системийг анхдаг зохиогч ингэж нэг хохирогч нь болохоор чи бунцгийн жасраагүй байдаг байгаа. Тэрний ерөөсөө зохиосон теоремор болохоор чи бид нар яг одоо өөрчлөлтгүйгээр мөрдөж яваад байгаа хгүй. Яг ингээд нөгөө бид нар шинжилж гэн гээд ингээд нөгөө зөвхөн зүгээр л өнгөн хэсгийн шинжилээд яг агуулгаар нь бол ерөөсөө шинжилж огч чадахгүй байна. Жасраагүй ч одоо бараг 30 жилийн өмнө ерөнхий сайд байсан хүн. Гэтэл тэрнээс чи хоош одоо олон ерөнхий сайд байна. Олон одоо санхүүгийн шинжээч нар эдийн засгчид байна. Тэгвэл энэ теоремыг өөрчлөөд яг одоо орчин цагт нь яг одоо юу гэдэг эдийн засгийн нөхцөл байдал хөлбөмбөгийн өсний хэмжээ ч гэсэн өөрчлөгдөд явсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэтэй уялдуулаад ингээд энэ теоремыг өөрчилж болдгоо юм. Наазах нь олон улсын жишгт нийцүүлээд өөрчилж болдгоо юм. Уг нь бол одоо сэтгэл нэвэл болох л байх л та. Сэтгэл байхгүй гэсэн үггүй Монголын төрд ерөөсөө л ерөнхийдөө Монголын төрд одоо нэг юмыг өөрчлөе. Одоо нэг энэ буруу аливаа юм чинь ингээ буруу байна гэдэг чинь хэн нэгэн хүн нөгөө талд нь ашиг хүртэж гин гэсэн үг байхгүй заавал. Одоо хэн нэгэн хүн ингээд мөнгө алдаад байна шүү дээ. Хоёлоо түрүү ингээд баахан ингээд мөнгө алдаад байна шүү дээ. Татварт өгөөд. Тэгэхээр чинь тэр мөнгийг идэж уудаг хэн нэгэн хүн заавал нөгөө талд нь байна гэсэн. Ягаад гэвэл бид нар Монгол улс гэсэн ганцхан өртөг төвтөрөд бид нар ч одоо ингээд төрд ингээд олон нийтэд л одоо ингээд татвараа хадгалуулж байгаа дараа нь ингээд тэтгэврт гарсныхаа дараа авна гэж л найдаад л ингээд сар болгон айгүй хариуцлагатайгаар төлж байгаа шүү дээ. За тэгээд ингээд саяны 360 мянган төгрөгөө болохоор чи яах нь вэ? Одоо ерөнхийдөө банкны ерөнхий хадгаламж болохоор чи нэг сарын 1% хүүтэй жилийн 12% дундаж хадгаламж бол ерөнхийдөө нийтлэх гэнэ юм байгаа. Яг нь ингээд нэг зарим жижиг банкуд нь бол жоохон өндөр байхыг бол үүсэхгүй Монгол улс тий. Хитрхи нөгөө их усэр жоохон дутагдaltaй байдаг болохоор их усэр дутагдaltaй жоохон нэг үгээ нэмээд байгаа шүү дээ. Тэгээд энэ 12% нэг сарын 1% хүүтэй хадгаламж. Тэгээд нэг үүнийг 30 жилийн хугацаатай хадгалууллаа. За тэгээ яах нь сарын 30 жилийн эцэд болохоор чинь 1 тэрбум 286 сая 202 төгрөг 202,165 төгрөг. Айхтар. Одоо нэгсэнд бол энийг бүхэлдээ даваад үзэх юм бол 1.3 тэрбум төгрөг. 1.5 сая төгрөг чи одоо хямд цалинтай орно. Монгол улсад болохоор 1.5 сая төгрөг баг цалинтай орно. Энэ улсуудаас авж байгаа нийгмийн даатгалыг бид нар яах нь хадгаламжтай хийгээд яваад исэн бол яах нь хугацааны 1.3 тэрбумыг авна. Бид нэр одоо энийг болгож чинь ингээд ерөнхийдөө хадгаламж юу хэлбэрээр мөрддөг улсууд болгож чинь Хятад байна, Солонгос байна. Бид нар одоо Солонгосын кино үзэж явах чинь тэтгэвртэй гарангууд чинь асар хэмжээний мөнгө аваад идэг шүү тий. Бид нар бол яг чинь хувь хэмжээ амар бага
2.1 хэдхэн хувьтай гэдэг. Өөр бидний чи юу 24 биш 2.1 хэдхэн хувьтай байхад замраагүй их мөнгө авдаг байхгүй. Тэгэхээр чи бид нар чи одоо нэг Монгол шиг ийм өндөр хувьтай нийгмийн даатгал ийм юутай байх юм бол одоо ийм өндөр. Тэгээд бид нар хараа. Гэхдээ 1.3 тэрбум гэдэг чинь баг л тэтгэврт гарч байгаа хүн болгон тэрбумтан болоод гарах боломж байгаа. Одоо нэгсэнд бол энийг товчхоноор эзэн засгийн шинжээчийн хувьд ингээд дүгнээд ингээд хэлэх юм бол 900к-гийн тэтгэр өхийн тулд яах нь вэ? Иргэн бүрээс нь 1.3 тэрбумыг авдаг гэсэн үг байхгүй. Хүн болгоноос. Одоо та бүхэн одоо ингээд нэг санхүүгийн схем зохиогоод хүн болгоноос одоо бид нар одоо ингэ байлаад 10 хүнээс ч 20 хүнээс ч 100 хүнээс ч 1000 хүнээс ч 1.3 тэрбумыг авч 900к-ийг тэтгэр өгнөө чамд ингээд байнгын ингээ мөнгө өгнөө гэдэг юм бол хоёулаа яг гурвал залин гэмт хэрэггээд шууд шоронд орно. Ямар ч хэрэгэлзээ байхгүй. Яагаад энэ шоронд орохгүй байх юм чинь өөрөө хууль зохиогоо баталчихсан. Тэгэхээр ч яг хуучлагдсан.